бэ? За чаа, өглөөний мэнд. What's up, what's up? Өө тэ яг гоё харагдчих. Тийм ээ, тийм ээ, тийм ээ. Чинь тэ. Тийм ээ. За бид хэд шууд IDPA буюу Машин хэвээр юу хийж байгаа юм бэ? галт буугаар галт зэвсгээр буудах чинь аа бид хэд. Боодол. Ии. Өө, цагдаа зогсоож шүү дээ. Айгүй лаг зогсоож шүү дээ. Юу болж байгаа юм бэ? За, өнөөдөр вест өмсөж байгаад бас бид хоёр буудалцсан. Жинхэнэ буугаар байлдах гэдэг энэ хоёр хүүхэд. Тий. Боодолцохгүй шүү. Чи ихтэй болгоомжтой шахахгүй бол манийхаа толгой молоор маань үхэж шааж дээ. Хөөе. Жинхэнэ буу андаа тоглоом биш шүү. Жинхэнэ буу бол бодолж тийм шүү дээ. Та хэд яг зааврын дагаж буудалцаа ихтэй яг заавар мааврын дагаж явахгүй бол тэгээд жийж шүү дээ. Шууд тэр буудлын талбайгаас мөнгө төлсөн мөн үү төлөөгүй нь хамаагүй шүү. Тийм үү? Хөөгдөж Тийм үү? Тий. А тийм үү? Тийм шүү дээ. Хөөе, тэр буудлаганд ирж исэн хүн ер нь байд юм уу? Тэр чинь саяхан нээгдсэн гэж шүү дээ. Бид нар бараг эхнийх нь үү? Үгүй ер нь яг жоохон маркетинг хэрэгтэй газар. Оо. Гэхдээ зүгээр we gon do that shit. Crazy. We gon do that shit. Биш ямар буу юм? Жинхэнэ буу. Бүх Янз янзын буугаар. Яг ийм заяа. Гар буу юм уу? Үгүй бүх төрлийн буунаас нь хэдүүлээ 10 сумд буудна. Хүний. Аа тийм. Тэгэхээр бүр аймар их Бүр буудна. снайпер ч байгаа юм уу? Тэг бүх төрлийн буунууд гэсэн. За өнөөдөр өстой. Хаг хаг буудаа явж байна. Авах юм уу? За. Тэгээ яаж шилээ авчих. Шилээ авчих. Сохор хүн шиг сохор. Сохор шиг гэдэг. Бүү өглөөний 10 цагт 1600. 1600. What the fuck? That's crazy. За, тэгэхдээ угаасаа хэдүүлэнгийнх нь collab угаас гоё огоо түмэл осолж эвгүй гэдэг collab бас гоё collab байна. Монголчууд ихтэй бас эртэвдэг болчих тий. Хэдүүлээ гэхдээ Эрт чи яг биш тий. гоё гоё яваад байгаа юм биш үү? Машин тэр Гэхдээ бүр нэр аймар лөгшөр. Хэдэн он шүү. Та тийм. Оо, тийм шүү дээ энэ ч одоо манай компани юм шүү дээ. Баян байх шүү. За, ингээл тайлчих та. Дүүнрээ шууд хар албартан суулгаад авч тий. Хав хар албарт яг одоо чи мэдсэн сая гараалын албар дээр. Нэг хойш тийч. Нэг гоё юу яах юм бэ? Чи микээ хуваах юм уу? Би нэг юунд явж байгаа юм шиг санагдаад байх юм. Тийм. Нэг ангийн зугаалга могаалганд явж байгаа юм шиг. Үгүй чи ангийн зугааланд яваагүй л баслаа. Чи буудах гэж штэ одоо. АК мака тэгвэл угсарч байгаа гэсэн үг юм биш тий. Үгүй угсрахгүй л дээ. Хэдүүлээ зүгээр яг хуу дайзаа зөв хэрхэн яаж буу зөв барьж сурах уу? А аюулгүй үед бууг яаж барих уу? Яаж гал тавих уу? Одоо энэ чинь нөгөө нэг галт зэвсгийн нэг гох одоо сум тавилт чинь аймар өөр өгдөг. Чи одоо ингээд нэг гох дарна штэ. Тэнгүүт тэр чинь ингээд цочроо нэг аймар өөр өгдөг. Одоо ингээд адреналин ялгараад тэг ингээд нэг зүүдлээд байгаа юм санагддаг. Тэр тэр дүжирнээс чи гаргана өнөөдөр ямар ч гэсэн. Аймар шиг. Тэгээ бууны гол зорилго бол хүн алах л үстэй. Тийм штэ. Зөв. Тэгээ ер нь яг бууны гол зорилго бол үгээсээ хүн алах зорилготой. Үнэ ялч үнэн л дээ. Амьтан бас аль штэ. Ласлыг малгайгаа авчаач л гэт. Үгүй Ласланд чи яг үнэндээ малгай авал аймар гоё шээ. Гэж авчвал наа чи. Чи одоо чи энэ джерситэй байж ийм малгай чи орохгүй. За тэгвэл авчи. Яг ямар харагдах нь вэ? За. Наа чи энэ дээр наа. Тэнд яач үз. Наа чин дээр. Би худлаа. Яа за билээ. За энийг гээд шүү дээ. Чи андаа чамд гэхдээ халзуус аймар. Яг нэрээ тоглоомжгүй. Тоглоомжгүй. Чи тэрний тэр шар үснээс чинь халзуу чаваагүй дээр. Чи гэхдээ өчигдөр заал мал авч байхдаа бас бак харагдчихлаа шүү дээ. Харин би гэхдээ одоо жоохон Гэтэ ингээ барихаар жижигхэн гардаг. Гэтэ аймар юм биш үү лослоо. Оо тааш. Оо. Оо. Тэр харин. Таных энэний араас мэддэг. Би чинь том гартай. Биш та ласлаа ингэ. Пүүх. Чинийх ч яг үндэ ямар. Түмээгийнх болохоор ямар ч өөх байхгүй. Яг lean muscle одоо. Энд болохоор яг хөгжиж байгаа болчихсон байгаа байхгүй. Яг мэдэгч яг чангарч байгаа. Чи сайн юм идэж байгаа шүү дээ гэтэ. Жимлээ Чи ч өстө ухаан мэдрэлгүй идэж байгаа. Тийм аа. Чи ихтэй бол яг хурдан метаболизмтэй байна тийм. Хоёулаа барилдах уу? Тэгэл да. Тэгүү. Ингээ машин дотор уу? Үгүй ер нь. Аа, ер нь тийш очиж байгаа цаг барилдъя. За тэгээ. Юунд үзэх юм? Юунд аа? Шууд машин машинаар. Чиний машин гэдэг. Юу машин зодолдох юм уу? Барилдах юм уу? Гү гү гү. Машин дээр Юу болоод байгаа юм бэ? Тэгэхээр энэ Нэг гар буу хэдэн килограмм байдээ? Яг Тэгэл нөгөө бууныхаа хэмжээнээс хамаарна шүү дээ. Тэгээд буунууд чинь аймар их байгаа. Аймар хүнд өстэй ер нь. Ер нь хүнд. Тэгээ ер нь жоохон хариуцлагатай. Одоо энэ буудлагын спорт чи ялангуяа ийм хариуцлага аймар өндөртэй спорт. Яг л чи хүн алах боломжтой. Эсвэл чи өөрийгөө алах боломжтой. Тэнгүүт энэ чинь аймар хариуцлага өндөртэй. Тэнгүүт одоо зүгээр буугаа барихдаа ядаж доошоо бариад сурчих хэрэгтэй. Тэгээ гохноос хуруугаа аваад доошоо бариад сурчих хэрэгтэй. Хамгийн эхний алхам. Хүмүүс буу барихаар гохон дээр нь хуруугаа тавьчих байгаад. Джон Уик доошоо барьдаггүй шүү дээ. Джон Уик ингэж барьдаг шүү дээ. Тийм. Тэгээ пак пак ингээ бэлэг. Тэгээ пак пак хоёр хоёр бууддаг. Тэгээ хэдүүлээ одоо байг бас хоёр буудна. Тэр чинь биед нэг толгоонд нэг гэж боддог байхгүй. Тэгээ ер нь бол тэгж бууддаг. Тэгээ өнөөдөр бид хэдийн бас буудлагын ингээд төвд очиод буудахад 50% хөнгөлж өгсөн IDP-ийн бас хүмүүстээс W. W W хүү 50% хөнгөлсөн. Тэр чинь үе бид хэд бүх буугаар нэг 10 сум тавихад 600 мянган төгрөг хүний аймар төөст. 600 мянга гэдэг чинь 600 сая 200 сая 800 байхгүй. Тэгэхээр хэдүүл яг 50% хөнгөлүүлсэн байгаа гэсэн. Тэгэхээр 900 мянгаар. Бүх буу байгаа мó бүр? Одоо очоод харин харъя. Би бас өөрөө анх удаа очиж байгаа болохоор сайн мэдэхгүй байна. Тэгээ хэдүүл ерөөсөө өөрсдөө очиж. Амар шар. Shotgun гэхдээ бүр ингээд аймар даацтай ингээд арагшаа буудангуут нисээд шахаад. Хүн мүнийг буудангуут шууд задардаг юм байл шүү дээ. Хэдүүлгийнх нь цаг 12-оос ихгүй юу? Бид гадаа буудахгүй чат. Бид гадаа буудахгүй. Бид дотор бууд. Indoor бууд. Indoor shoot out юм. Чи нэг Good morning. Мод зоо дарахад гоё. Аян дууны Нэрээ дуу маа тавих юм шүү. Чи дуулах юм шиг. За би нэрээ дуу. Чи андаа гоё дуу. Би нэрээ танд байгаа дуу дуу. Оо. Эхлээ юу ч гэсэн дуугаа тавихгүй бол би Ямар дуу тавих юм? Ах дуу явах юм уу? За би холбочих. За чи холбочих. Аа бас. Ах шууд наанаасаа тавьчих юм аа. Чи өөрийнхөө зохиол Жоохон нэмжээж байгаа. Аа за. Аа, Орос дуу юм уу? Аггүй. Мэддэггүй юм байгаа. Би зохиолыг нь юусэн мэдэхгүй нэрээ. Энэ бүр үнэхээр Энэ чи жинхэнэ iconic хийж байгаа. Тийм. Чи мэддэг юм уу? Мэднэ штэ. За хоёулаа тэгэл хамтдаа явах юм биш та. Аа тэр би үгийг санаж байна уу? Би ч үгийг нь сайн мэдэхгүй л дээ. Дурсаад сэтгэл дэнсэлдээ Дуудаад ирдэг дээ найз минь. Тэгээ энэ дээр найз гэж юм л да. Гэхдээ яг би таныгаа бас яг ахын нүдээр ч гэсэн яг ганцхан ахын нүдээр хардаг уу? За. Дуулаач тэгээд. Одоо юм яриад. Дуудаад ирдэг дээ найз минь. Хундагаан өргөе хоёулаа хамтдаа сурсан дуугаа дайлъя. Сэтгэлээ дэлгэе хоёулаа. Оо. Сэтгэлээсээ. Хамтдаа өнгөрөөсөн мөчөө дурсъя. За энэ ага яг үнэндээ худлаа байна. Худлаа байна. Энэ үг нь мэдэхгүй. Яг үг нь мэдэхийг дуулъя. Энэ бол бүр аймар шат одоо шүү дээ. Энэ бол Манайхнаас хамгийн хол явахаар нь манайхнаас хамгийн хол явахаар нь Цэнгэлд живүүдээ энэ олзыгоо энэ олзыгоо өгчий доо. Яа. Живүү бүр хоёр дахь авчлаа шүү. Би ганц аваагүй шүү дандаа. Хамгийн түрүүнд Биднэрээс хамгийн түрүүнд аа болохоор нь Бэлгүүндээ энийг өгье гэж. Түмээдээ энийг өгье доо. Түмээ Түмээ өстой чи хоёр дахь авчлаа шүү. За баяр хүргэе, баяр хүргэе. Өлөн чөлөөний наранд бүлээцэн дулаацах нас минь үнэн худлын хооронд бүдэрэх дурсамж Үгний сайханд хөгжсөн хэрвээ гэгээ сэтгэл үүрд гэж амлаагүй ч зууртхан байгаагүй. Нөхөрлөл эхэлсэндээ биш найзалж яваад яаж дууссан да. Нөхөржгүй тийшгүй цаг хугацаа хэрвээ үгийг мэдэхгүй шээ. Нэр нэртэй дуулуулж өссөн багын тэр өдрүүд да бидний тэр тех өдрүүд энүүхэн харагдана. Тэгээд чи За одоо орилох юм бол хоёр. Хаана явандаа найзлахын үед чи зэрэгэд хэзээд байсан. Намайг надтайгаа хуралдаж бас өөрсөж амьдарсан найз чи тэр тех өдрүүд. За. Буруу. Буруу. Тийм ба үгийг яг үнэндээ мэдэхгүй байна. Энэ гэхдээ ямар сайд дуу вэ тий? Тэгсээсээ дуулж. Жоохон сонин болчихлоо. Дуугаа авч илээ. Сонин болчихлоо. Ямар дааван дуу вэ? Нөлөөс зэлгэсэн. Ямар дааван дуу вэ хэвээ? Нэр бодоод байсан чи. Рэп рэп рэп. Одоо яг рэп хэрэгтэй. Нөлөөсөн зээлгэсэн. Дуулж идэг шээ. Гэхдээ бүр нээрээ нэг харсан чи бүр нээрээ л аймар deep орсон. За. Аа. Ага жоо чангалж болох уу? Чанга чанга. А тийм үү. За за яах. За Ласал Жив ах хоёр зориуллаа. За. Э. Е. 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 Я делаю кола every day. Ха. Доллар евро yen. Dame dinero. Ой. Dinero. Ой. Dinero. Ой. Yeah, yeah. Я делаю кола every day. Ха. Доллар евро yen. Dame dinero. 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 Yeah, yeah. Я делаю. Ха. Доллар евро yen. Dame dinero. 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 Yeah, yeah. Я делаю кола every day. яагаад байгаа юм? Доллар евро yen. Dame dinero. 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 Слушай, yeah. Квала капкан, грибудень, голопад. Квала кап-кап, не успел посчитать. Делай кан-кан, забирай свой плат. Baby, только так я могу быть сзади. I'm your sugar daddy, I'm your motherfucker. Могу снять свои часы и купить себе твою хату. Мое имя Дорого, фамилия богато. Для меня рожка не знает, что такое дело бабки, факты. Оо. Плохой 20 23 ляма бакси, вы даже не старался. Рэперы, баксы, амигос, ке паса. Ты бы смог так же, но ты не смог так же. Солю, май. Ой, түүч гангстер юм шүү. Ты что сделал, Слава? Сделал всех нахуй. Йоо. Э. Түмээ чи. Яа, яа хипхоп юм бэ түмээ. Болсон болсон. Э. Йоо, гэхдээ аймар шээчтэй. Аймар. За. За манай төвийн үйл ажиллагаа. Ямар? Багцаа сонгоцсон байлуу? Тийм бид сонгоцсон байгаа нөгөө нэг цахилгаан. Тийм буу болгоноос нь 10 сум буудна гээд юу яагаад ярьсан байна. Буудлагын тэр цаг захиалнаа. Үнийн сургаал. За энд мэдээллүүд нь бол ерөнхий мэдээллүүд нь байна. Болж байна. Тэр цаг захиалга үнийн мэдээлэл. Оо бүр вебсайт юм шүү дээ. Аа. Харин нэг удаа 600 гэж байна. Өө энэ аян арч уу идрэр Энэ одоо бидэд юм бодохгүй юу? Аа за. Эдэр үнээр юм. Аа, гар буунууд галил л байгаа юм. Дөрвөн буу гинэ. Энэ Ой, За. Эли залуусаа. За цэгцтэй томато. Ийм буунуудаар будах нь АК байна. Vipper KM гэж байна. За. За тэгэхээр бид нар ямар шаардлага тавих вэ гэхээр эхний ээлжинд бид ямар ч гэсэн аюулгүй ажиллагааны зааварчилгаа бид нар та нарт өгнө манай инспектор багш нар. А тэгэхээр тэрэн дээр та нар эхний ээлжинд энэ дээр манай энэ дөрвөн аюулгүй ажиллагааны яг танилцаад мөрдөх ёстой дөрвөн дүрмийг бол та нар танилцаад мэдээллүүдээ бөглөөд тэгээд нэг 10-аас 15 минутын багш нарын маань аюулгүй ажиллагааны зааварчилгаа уншсан. Тэрний дараа сургалт орсны дараа та нарыг тэр рүү Аа за ойлголоо. Тэгэхээр та нар дэлгэрэнгүй мэдээллүүдийг энэ дээр өгч. Тэгээд аюулгүй ажиллагааны зааварчилгаагаа Гараас зураад. Аа. За чатыг check out-ны, check out-ны. Юу байгаа бэ? Косплей шиг байгаа. Хуурамч. Джон Вик өнөөдөр үгүй. Джон Вик. Тий, тий. Тий энэ косплей хийсэн юм чи. За нааша яачих вэ? За. За. Түмээ. За. Лас. Сүхэ. Би эхлээд асууя, тэ? За галт зэвсэг. Одоо бид нар галт зэвсгээр одоо буудаж өсөж байгаа учраас галт зэвсгийн талаараа л мэдээж ярина. За галт зэвсэг гэж ер нь юу вэ? Юу гэж бодож байна? Аюултай юу? За. Галт зэвсэг бол ерөнхийдөө анхандаа одоо хүнийг алах гэж л бүтээсэн болов. За. Тийм. За, энэ Дайнаас холбоол ч юм уу. За. Аюултай юу? Юу гэж бодож Аюултай. За. Маш аюултай. Тий, асар их аюултай. Өөрийгөө гэмтээж болно, бусдыгаа бас гэмтээж болно. Галт зэвсэг галт зэвсэг гэдэг нь тий. Галт зэвсэг гэдэг нь юм а гэж. Галт зэвсэг бол ерөөсөө л одоо сууж бол ташнаа тэнд. Аа за юу гэж болох юм. За мэдээж аюултай. Тэгээ маш аюултай учраас бас аюулгүй ажиллагаанд байнгын байх ёстой юм хэрэгсэл бас болчхоод байгаа. Тэгээ тэгж л бодож байна та. Тийм үү. Тийм. За за. Сууж. За за. Окей. Ойлголоо. Аюултайг нь бол мэддэг л гурван байна. Ер нь бол мэддэг л гурван байна. Аюултайг нь бол мэддэг л гурван. Окей. За би бол ингэж бодож байгаа юм. Аюултай зэвсэг гэж байхгүй. За. Зэвсэг бол аюултай биш. Юу вэ гэхлээр зэвсэг бол инженерийн бүтээл байхгүй. Tool. Зэвсэг бол өөрөө багаж инженерийн бүтээл. Зөв. Буруу бодож байвал Буруу гэж хэлээрэй. Буруу. Та буруу бодож байна гэж шууд хэлээрэй. Айгүй гоё тийм. Таны дандаа зөв. Инженерчлэлийн те гоё механизм техник үстэй. Тэгээ яг буу бол буу ажиллахгүй л гэдэг санаа шүү дээ. Яг үнэн. Тэ. Энэ чинь зүгээр амьгүй байдаг байхгүй. Тэ. Хэзээ ч ухаан ороод, амь ороод шийдвэр гаргаад аюул учруулдаггүй. А яадаг вэ гэхлээр ганцхан хүн энэ зэвсгийг ашиглаж байгаад нэг бол санаатай эсвэл санамсар болгоомжгүйгээр аюул учруулчихдаг. Нүү хөөй хөөй хөөй. Юу гэж хэлсэн? Зүгээр л юу ч битээ. Намайг нэг нэг хэлээд үзчих үү? За үгүй анда тэргүүд яах юм? Гууж штэ. Үгүй. Өчнөө хөөе багшаас мик авсан уу багш? Авсан, авсан. Баахан юм ярилцсан. Чанд явж байгаа. Аа. Одоо надад. Ерөөсөө тэгтээ цэргийн тэгтээ. Хамаагүй яриад юм чамаа багш нар хараад байна. Гэтэ угаасаа цэргийн дүрд орцсон байна. Орчжээ. Чи ихтэй цэрэг болчих ганц. Үгүй хагаа тэргүүд үү. Яг гэдэг Яг. Буудна сте. Буудна сте. Буудна. Чи Гоё харж тий. Жоо халчаа. Жоо халах уу? Зөө халч. Тийм squat тэгээд чи ойлсон. Оролдоод байгаа юм уу? Гүү гүү. Чи уралдал нам гүйцэхгүй хандаа. Чи хэд зэрэг? 100. Хөөх Стори хэлтөрөө. Ямар марзан харагдаад байна. Би ямар марзан харагдаад байна. Гоё байна анда нэрээ. Өсөө гоё да. Чи зүгээр ингэ шил зүүсэн болохоор гэж байхгүй. Бас яг хулж яах шиг. Би нэрээ аймар марзан харагдаад байна. Үгүй чи зүгээр чи багшаас асуу багш. За яах гэж тэр коммент уншиж байгаа юм тэгээд зүгээр явж байгаа хүүхэд нэг хужаа гэж. Өөртөө итгэлтэй явж марзан шайз. Лоцоо гэж. За би шилээ авчих уу? Энэ ямар нэр өстө хужаа ш. Орж чи. За зүгээр. Сургууль авъя. За. Яа чи лантаа зүгээр. Өөрийгөө харахаар инээ. За. Мэн чам үүрж байгаа squat лээ да чи хэрүүнд. Чам үүрж байгаа би squat лээ. За. Юу чи үсээд байгаа. What the fuck? За. Ой за мэн дийлэхгүй. Хотлоо нөө. Хотлоо хотлоо. За, squat. За байж одоо. Бүр үсрээ гараад байгаа. Болсон багшаа. Аа болсон юм шүү. За, let's go. 5 5 5. За. Ажилтай ажилтай ажилтай. За. Яа, чи шээгээд байгаа юм. Ласал параа биш. За энэ дээр яасан чи хамгийн сүүлийн сум маань. Чи сум дандаа доогуур явсан. Тэр яаж нөгөө нэг усны Чанга биш байсан багшаа. Чанга биш байсан. Буугаа сайн төгсөж чадах юм. Үгүй. Ерөөсөө л буу арааг энэ дээр гурван биелцүүлэг болж байгаа тийм. За тэгэнгүүт нөгөө гох даралт нь Аймар шагшаад юм байна. Галзуу шаат юм байна. Ядах дийлээ шаач юм шүү. явж байна. Энэ юу ямар таны гуралд яах вэ? Юу итгэж байна. Аа тийм. Ой, surprise юм бодож ингээд доогуур. Биш арай чанга. Surprise ра. Тэр байж байна гэсэн. За за. Арай чанга биш. Арай тэнэг чанга. Тэгэхээр маш гоё жигдэхэн дараа явж байна. Өөр чи мэддэг. Энэ агаар gloves мостой биш үү? Хоёул ямар ч gloves юм биш үү? Хурууны гох тайлж аягүй чухал. Аа. Одоо хэдүүлээ ингээд гохон дээр ингээд энүүгээрээ бараг буудсан шүү дээ. За. Тэгж болохгүй яг Тийм гэж бид нар ч зааж байгаа. Тэгэхгүй бол бууны чиг ингэж өөрчлөгдөд над чиг одоо ингэж доошоо маш буудаг шүү дээ. Тэр ингээд сайн мэдэрч буудах хэрэгтэй. Шүршин мөршин гэсэн хэвээ худлаа. Зүгээр томоостой чигтэй л байр нэр гэсэн. Тийм зүгээр сонслоо. За дараагийнх нь. Яа. Айгаад байна. Ёо. За. Аа зэвсэг гарч. Одоо энэ чинь ингээ адреналин ялгарч байгаа. Тэгэл ингээл одоо жүжигч Шалга. Шалга. Буу шалга. Стрим ярьж Слайд татаа тавь. Аа. Бууны ам дээшээ болоод тэгэхээр нөгөө өнцгөө эвдээд юм тийм үү? За. Тийм ээ. 50. За. Харааны түвшинд хяналтын бодлого. За. За зэвсэг сэргэлж байна. Ха би одоо ингэж онилж байхдаа нэг нүдээ аних шаардлагатай юу? Хоёр нүдээр. Хоёр нүдээр харна тий. За цэнэглэнэ тий. Буу чи өдрөө харуулаач. Түмээгийн За. За слайдаа татаад тавь. Өгцөн татаад тавь. Түмэг нэг яасан. Түмээгийн За нөгөө барилт Тий. дутуу болж. Түмээ. За за. Цааш буугаа харуул. Микро. Хөл чичрээд байгаа. Сандарцсан. Ямар амар дуу мот юм чи. Би бодох юм л. Би бодохгүй шалаа. Мөнгө төрч ажиг гэлтэй тэр. Жицийн мөчд чи буу барих шаардлагатай бол яах вэ? Би барилаа гэж хэлнэ. Би дурсгал гэж байна. Хоорондын зай нь хоорондын зай Яагаад чи тэгчээд тах юм? Илүү ташлтай найз майзтай. Чи юу? Зүгээр л хэлж. Чамайг яагаад цочоод камера авч идэх гээд байгаа юм бэ? За. Та толгоонд онсон юм уу? Үгүй шүү дээ. Би сая 9 дээр 2 онсон. За. Буудангуут ингээд айгаад нүдээ аниад байт юм байна. Гэхдээ чи битгий хүүхдээ зүрх ингээ айлах. За. Ороо зүгээр өөрөө зоригтой буу. За. Зүгээр чи чаднаа. Easy. Чи чаднаа баднаа гэж. За буудах шүү. Бүгд бэлдээрэй. Эхний биеэс. Эхний биеэс. Хоёр авахаараа буу. Би жоохон биш. Амар сонор унд юм бэ те. Яг толгоонд бариад байхад доошоо унаад юм. Эсвэл дээшээ яваад Наа чи буудалаас. Чи тэгэхдээ эхний буудалд дээр яаж цочоож үсрээд байгаа. Цочин юм уу би? Үсэрсэн шүү дээ. Доор. Энэ гайгүй юм шүү. Гайгүй юм. Яа, энэ шүршүүл яах вэ? Амар. Ой нэрэ. Пүү! Йоо! Юу ягаа? Амар юм бэ. Баярлаа. 30 оноо. Баярлаа.. Илүү гоё дуугарч. Энэ шүршүүл бүр алах байх. Илүү гоё дуугарч. Эзэн аваад ийш аваад. Nice. За байг нарай, байг нарай, байг нарай, байг нарай, байг нарай. 9 дээр нэг оноод 10 дээр 2 юм уу? Яа! Болж бай. Good job, good job. Тэ? Яг л нэг л оноод ирлээ. Одоо жоохон бууддаг болоод нэг угаас. Хан хан гэж бод. За наа хожил хүн аална шүү. Буурга цаашаа цаашаа. Тэр энэ. Сая яач вэ? Сумэл цэнэгтэй байхад дахиад замгийн татчих сумын өсөж байгаа юм. Нилээ барьсан. Нэр яг. Сүүлийн хот явцаа. Яаж байна? Багштай тайлбарлаад байгаа чи. Үгүй оноогүй байна. Чи ганц ч оноогүй байна штэ андаа 10 дээр. Ой 8 9 дээр 2. Чи 8 9 дээр 2 онцсон байна штэ андаа. Сүүрсэн юм байна дөө. Өө чи одоо. Контр монтр жиж хийх юм байна дөө баяр. 9 дээр нэг 7. Яа, энэ их дандаа илүү хэцүү юм байна. Хэдэ? Хэцүү байна уу? Барьцсан барьцсан байна. Жоохон барьцсан байна. 9 1 7 1. Тэгээ нөгөө тэнгэр юм. Нийт 16 байсан. 10. Хийж бодчих 2 10 байсан. Е, нэг тэнгэр үү? Тэнгэр будсан. Нэг тэнгэр, нэг тэнгэр. За жи хоёр тэнгэр үү бараг. Нэг тэнгэр онцоход л самбай чек авах гэж байгаа. Нэг тэнгэр, нэг тэнгэр, нэг тэнгэр, нэг тэнгэр. Чи гүйцээ, түмээ гүйцээ. Шалдан уул руу гүй. Е, та чи хандаа бараг оноогүй юм шүү. Е. А нэг 9 биш үү? 2 9 юм уу? Үгүй үгүй юу гэж андаа. Нэг 9. Наад чи нэг онсон байна. Энэ бол биш. Наа чи байсан байсан. Наа чи байсан. Нэг нь бүр Энэ мөн үү? цаашаа явчих. Наадах чинь Нэг тэнгэр буудсан. Энэ доор юм шүү. Тийм үү. Е. За 9 9 9 9. Би одоо зүгээр 6-аг 2 удаа онсон ч ялчих юм байна. Зүгээр хоёр сумаа хоёуланг нь ямар ч хамаагүй цэгт он. Тэгэхэд ялна шүү. Лосол данзаа. Лосол данзаа гардаг ловсон дээр чинь зандан биш ээ. Let's go. За одоо онно шүү. За анда шалдан бандаштайгаа уул руу гүйн штэ. Энийг жоохон цэнгэлж. Нэрэ ба. Чи дөрөв Өчигдөр чита дээр өөрийгөө Винсент Viagra гэсэн юм. Юу гэсэн гинэ? Винсент Viagra. Винсент Viagra чаа. Биш энэ чи ганц ч онсон шүү дээ. Оноо. Ард дээр оноогүй шүү дээ. Тэнгэр дээр Е! Е! Лослоо чи. Е! Лосол за гүйсэн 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 гүйсэн. За чи дээгүүрээ шалдан гэдээсэн шүү. Хэлсэн шүү чи. Чи хэлсэн шүү. Тэрийг ухраа мухраа гэдээсэн. За харъя. Боо дуусчлаа. Боох уу? Дууссан. Дууссан. Боох уу гинэ. За лослоо маац. Барилтыг. Хац минь ээ. Гарыг барилтыг. Нэг гүүгээ тэгээ нэг сансан юм чи. Нэг үг ясаа. Гүүгээ чи ялвал Нэг гүү. Тэгээ нэг сансан юм чи. Чи саяныхаа боочж байгаа юм уу? Тэ. Би ялвал өргөө. Боолт биш ээ зүгээр тэрэндээ л үзнэ гэсэн үг. Аа, за. Гэтэ чи ялвал би нэг гүүн тэгтээ нэг нэмээд сансан юм чи хийн. Сансан юм чи. Тий. Уул руу гүйх болсон. Үгүй барилдах чинь. Тэгээд би ялвал ямар ч өргөө. За хаана барилдах чинь? Гадаа гадаа зүгээр шаран дээр. Тий, шаран дээр л барилдах. За Монгол заа гарга гаргана. Монгол заа гаргахгүй. Монгол заа гаргаж байгаа чи ялах юм бол гоё шааш таа. Тийм үстэй. Хоёрын хэн чинь ялна гэж бодож байгаа. Би л ялна гэж. Үгүй. Би бол өөрөө л Яг хөө би ихтэй Лослыг ингээд бичлэгээр харж байхдаа аймар намхан гэж бодсон юм аа. Намхан гэж бодсон. Тэгээ тэгэд аймар чөрийсэн намхан болохоор би ингээд аваад унах юм бол гэсэн чи бас яг ингээд уулзаж эвгүй юм байна чи. Аа бас халзан дээрээс нь. Хай. Миктэйгээ ноцлох юм аа хоёр. Аа микгүй шаа. Микгүй шаа. Микгүй шаа. Миктэйгээ ороо. Тэр миктэйгээ л орё л дээ. За унаад гай болох юм уу? Мэ. Унах юм байна. За би кастлаад явъя та бүхэндээ. За өнөөдөр та бүхэндээ тайлбарлагч эвгүй хүрэлцэн ирсэн байна. Өнөөдөр манай гайхалтай контент креаторуудын одоо маш гайхалтай бөхийн барилдааны хэдүүл хамтдаа үзэх гэж байна. За манай баруун талд бол байгаа бол одоо Лосол зандан гээд манай бөх байгаа. Энэ хорооны арслан. Тэнд болохоор за Түмэн Дэлгэр жав гэдэг одоо манай дүүргийн одоо бас хоёр удаагийн арслан цолтой юм бүх байгаамаа. За тэгээд та бүхэндээ бас шууд дамжуулалтыг хүргэж байгаа бас Живүү live байгаа. За тэгээд одоо манайхан лайкаа дараад лайкгүй л дээ. Subscription яваад үзээрэй. За манай барилдаан ч эхэлж байна да. За шууд барьцаа авах гэдэг лосол одоо барьцаа авах юм шүү хутгалаад орох гээд байгаа. Худ хой хой за барьцтайгаа ноцолцсон. За нэлээ эйгүү. За Түмээ бол Түмээгийн өмсөн гутал нь бол одоо болор шайхаа гэдэг нэртээс улаараа тоосох шиг ийм гутал байгаа юм да. За love you every minute гэдэг нэртэй одоо хүүдитэй манай лосол зандан маань одоо барьцыг бол авсан байгаа харагдаж байна. За эндээс нэлээ эйгүү ноцолдоод гэсэн. За тэр доороо суугаад ороод ирсэн. Барьцан за нэгээ шууд шидэх гээд байдаг. Шидэх гээд байдаг. За байсангүй хөлөн дээр шууд суулт хийх гээд байгаа байхгүй. За тоосох шиг гутлаараа давшсан Түмээ дайраад ороод ирсэн байсангүй. За энэ дээр чинь нэлээ эйгүү болохоор бас унах за эйгүү за газар шороодсон. Түмээ газар шороодсноор ийнхүү одоо манай лосол зандан маань одоо дүүргийн арслан хоёр удаагийн арслан гэдэг цолоо ийнхүү баттгаж байгаа нь юм аа эрхэм үзэгчтэй. Тэр гайхалтай бүхийн дулааныг үзсэн бас та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд шууд дамжуулалтыг хүргэсэн J-Bull live байлаа. Бооцоо нь юу байсан бэ? Нэг үедээ юм уу? Боож болно. Боох юм уу? Боовол тэгээд тэр өргө болсон юм уу? Дахиад гүйлтэндээ шууд үзэж болно. Тийм үү. Гүйлтэндээ одоо уул руу гүйх гэдэг юм уу? Ийшээ бас гүйвэл бас эвгүй харагч. Өнгөрч болно. Эсвэл хоёул үзэж болно. Чам хавир битээ ингэ та хоёр өөртөө өдчөө тэгээ дараа намайг тэглээ өрлөө намайг дээрэмч намайг ч дээрлэх үү мэрлэх үү яасан ийсэн ингээ хараагаад идэв шүү танай үзэгч нар чи. Би бол ингээ мөрөөрөө амьтан шүү дээ чаавас. За яах. За яах гэдэг та хоёр боох гэдэг нөө. Чиний бас гутал чинь бас тоосго юм чи сая хэцүү байна. Үгүй, чи сая яг энэ гутлаас барьц алдаа Хөш. гэж байгаа байхгүй. Хөш. Энэ сая гიშгэж байгаа. Гიშгсэн. Гიშгсэн чинь гутал нь уул нь ийшээ энэ дээр гიშгсэн шээ. Ингээ шаасан чи тэр ингэсэн байхгүй. Тэгээ на гутланд чинь учир бас байна. Энэ бас лосол зандангийн бас мих бас их эвгүй бай. Хүүз мүздэг болчихоор тий. Ориг Жордан гэдэг шүү дээ. Бодох нь баг л да. Аа яа, чихэн үз. За шууд явах уу? За бүхийн барилдаан маань хүү эхэлж байгаа харагдаж байна. Хоёрын даваа маань хүү эхэлж байна. За энэ чинь лосол зандан бас барьцыг авах гээд нэлээд удаан урагш давшсан байгаа харагдаж байна. Эндээс түмэн дэлгэр жав бас нэлээд бас барьцыг авах гэсэн. За эндээс нэгнийхээ ногоог цонход цогсон, дайрсан, давшсан, тэндээс ухарсан, тоосох шиг гутлааран урагшаан давшсан. Түмэн дэлгэр жав маань ийхүү бас эвгүүхэн харагдаж байна. За эндээс нэгнийхээ сөхөөд амжсан хутгалаа. За эндээс чинь эвгүүрсэнтэй, ер нь нэгүрсэнтэй. Ээ түмээ газар шараацсан. Ийхүү хоёрын даваанд лосол зандан хожсноор оо ёо лосол зандан ийхүү хожсноор одоо ингээд түмээ тэндээс нүцгэн шалдан шүү уул руу гүйхээр болсон байгаа. За гүйлээд байна. Ногоон гэлэг чинь гүйждэг юм та. Ой ой ёо. Цээжин дээр үүстэй тийм ээ тэр бол нохой зээх юм эрхэм хүндэт үзэгчтэй. За хэдүүлээ одоо энэ холын дайнаас харах болно. Удах тусам даарна. Гүйсэн. Гүйсэн, буусан, барилцсан, дайрсан, давшсан. Биз. Ивидэ хөөрхий бас ир хүн ой нэг азгаа гიშгэж байгаа харагдаж байна. Ой тэн дээр гараа сууц. За одоо түмэн дэлгэр жавын толгойд бол бас нутгийнх нь зохиолын дуу эгшиглэж байгаа болов уу гэж бас бодож байна. Хөө лосол онгоцлоо. Ёстой амьдралдаа онгож үз. Аа бас чи ёо бас төмсөг сийгтэл ингэж үлээхгүй л дээ. Чи тэгэж исгэрдэггүй шүү дээ. Үгүй тэгэж исгэрдэггүй шүү дээ ласлаа. Би амьдралдаа бас үзээгүй нэрээс би нэг юм өөрийгөө магтаж чадна. оо яа. оо де бон чон дон нихонго вакаримасе ха ваташи ва дайсуки. Би ёстой нэг сул тал нь өөрийгөө магтаж чаддаг юм аа. Оо ёо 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 ёо. Яа. Ой яа яа яа. Ай яа яа яа. Ёо би хэтэрхий young болохоор сонголт нь wrong гэдэг шүү дээ. Даашаа. Чи чинь бүр олигарх шүү дээ. Чи лав манай найзын аавын цалин сарын цалин өдөрт нь гэдэг мэднэ л жиггэн олигарх. Тэгснээ аймар нэрээ ус авахулах гэдэг шүү надаар. Ямар худалч юм Би л чамаар авдар ус авахулах хүн шүү нэрээ. Ямар худалч юм та тэгэж яриад. Ой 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 өшөө. Ой. Та араар унадаг. Ой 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 араар ус биш. Том байран Тэр чинь минийх биш. Таных. Тэр чинь түрээс. Машин ч нөө? Үгүй байр түрээс. Байр түрээс машин минийх биш. Миний юм гэж байх. Үл юм төрөх. Үл юм төрөх. Машин чинийх. Үгүй юу юм төрөх. Минийх биш харин. Хэнийх юм? Харин минийх биш. Хэнийх. Аавынх. За. Барих юм уу? Итгэчихлээ. Барих юм. Одоо аа байхгүй л та. Чи яг юу юм бэ? Йоо, наад нүдний шил энэ жижигхэн ямаан сахал малгай толгойн дээр наалдсан зангуу мангуу эндээс нь жоохон цухуйцсан байгаа хялгасан мялгасан бас fire шүү дээ. Брони Джеймсээ Джеймсээ бас л хүүрдэг хүүди мүди тэр гаргаж байгаа царай марай нүл аура ханхлуулсан нутгийн зон олноо баярлуулсан бүхийн даваад хоёр удаа ийм гайхалтай бас хүн байгаад байгаа маа үнэхээр гайхалтай. Нөө ишиг эврээ урахаар ишиг ихээ урахаар эврийгээ мөргөдөг гэж үнэн юм да. Ай. Үй. Ахыгаа яасан байх юм бэ? Ах нь яасан бэ? Миний ага яасан? Ахын дөө яасан бэ? Ах нь Ой. Зэ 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 Яг там. Гомо юм аа. Гомо юм уу? Гомо. Гомо биш. Би сая үнсэлцэх гэсэн надтай. Үнсэлцэх гэж дорвитой үнсэлц. Ялнаш. No, no, no. Чадахгүй л байхгүй. Начир дээр чаддаг. Малгай байхгүй. Малгай хийж алга. Малгай. Малгай чи тэргүүн чи алга. Обсоо. Тэргүүн байхгүй. Ич дээр алга болчихсон. Хайгараа сайгаар наач мэн. Наач мэн үү? Наач хойч мэн үү? Урагшаа сая шийдсэн шүү дээ. Тэр урд шүү. Тэр урдуур унцлаа шүү дээ. Тэр дэгвшээс яга гараад. Энэ шүү дээ. Энэ. JJ авчихсан уу? JJ нь хин юм бэ? Би юм уу? Би чиний малгайгаар явах вэ тэргүүн толгоор. Малгай хаашаа унасан? Харин таалта X-ийг бол. Лосол цагт баруун тийшээ 2 км сарвчтай малгай хаана вэ? Ай ай ай. Өшөө. Миний сарвчтай саарл малгай хаана вэ? Ай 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 за. Миний сарвчтай гоё үнэртэй малгай хаана вэ? Ай юм Balenciaga гэсэн үү? Тийм. Ай ай. Малгай гаргаж ир. Хэдэн төгрөгийн үнэтэй малгай вэ? Миний малгай гаргаж ир. Ой ой. JJ яг одоо миний малгай гаргаж ир. Ой ой ой. Малгай хаана вэ? Оо! Малгай хаана вэ? Малгай хаана вэ? Малгай хаана? Малгай хаана? Малгай хаана? Малгай хаана? Малгай хаана? Йой. Ага малгай хайч бай. Харин нийтэд байхгүй биш бүгд ш. Сая Дамблдор гарч ирээ аваа явчихсан шүү дээ. Хагрид. Чи авчихсан юм уу? Хойш онцоос. Аль өг. Хойно санаа түмэж авч гэж байгаа юм. Чи сая идэлтэй хойш унагаацсан байхгүй. Аа яа бястаж байх гэдэг юм уу? Аа. Зарим гэдэн дээр. Оо ёо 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 зарим гэдмээр энэ бас эрхийн балай байх нэ. Чи битбокс хийж чадах уу? Битбокс хийж чадах уу? Чадна шүү. За. Drop beat. Йоо би та энэ ам яач вэ? Эвгүүрэлч шүү. За ерөөсөө ам эвлэхгүй. За халж байгаад тэгж байгаа дараа үзье за. Сая бол эвгүй. За чи чиний битбокс. Яагаад дуулж муулж чадахгүй? Яач вэ? Би Болчихсон юм уу? Болчихсон. Юу дахиад. Амнаас нь идэ хаягараад байгаа юм бэ. Чи одоо Түмээ. Ингээл жижи гэж юу? За ялуу. Яваарай. Ой. Оо. Яа. Месси or Роналдо? English or Spanish? Spanish. ¿Qué pasa, mi potra? Hola, ¿cómo estás, puta? Юу асуулт асуугаад байгаа юм уу? English or Spanish? <coughs> English. Whoever move first is gay. In 200 meters, turn left onto Zasian Torres. Бүгд гомо юм шүү. Let's go. Зэрэг. Let's go. Гурван гомо. Би бол би ерөөсөө сая Ой, сая гурвуулаа зэрэг хөдөлсөн. Гурвуулаа гомо. Оо ёо ёо. Замын донц. Оо ёо ёо. Ерөөсөө гомо биш. Оо ёо. Би гомо биш. Би гомо биш. Би гомо биш. Оо ёо. Чи го. За больё ага яа. Чи ингэж болох уу? Чи Яасан бэ? Нааш тэгээ харцсан чи тэгж. Яа. Камер чи. Наа чи уучихгүй юу? Чи надаар хараач та. Энэ харчаад. Зүр ингэ. Зүгээр л харж штэ. Та хэд яг хоол үлдээж мөнгө үрэх юм байна л да. Хоолнуудын чинь порц нь аймар их шүү дээ. Би очоо баахгүй. Чи больчлоо. Очсон газар болгондоо баана гэж юу юм? Манайд баасан. Буудлын газар очсон, буудлын газар баасан. Одоо энэ хүмүүс хоол идэж Яг ингээд очсон газартаа бааж чек поинтээ тавьж байна. Үгүй амьтан хоол мол идчих чинь. Баас шээс яриад байгаа чи. Энэ пепперони байхгүй гэсэн байгаа. Тэгэд махан дурлаас идэрч байсан. Үгүй харин тэр яах вэ? Тэг энийг барахгүй шүү дээ одоо. Барна, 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 барна агаа. Барнаа. Тий. За барчаараа нэр гэсэн. Мэдгүй мөн үү? Аа яа яа шүлэн өстэй янз юм байна. Лазерын навч ийц юм уу? Нээрээ лазерын навчтай байна. Нээрээ. Үгүй хөө энэ нээрээ байна. Яава. Лазерын навч амтагдаж байна уу? Би чи амт гэхдээ бүр жоохон ихтсэн байна. Ихтсэн байна уу? Амсаж үзэх үү? Үзье. Албагаараа шаа. Албагаараа. Арай л ихтсэн байна гэхдээ шууд амтагдаж байна. Шууд амтагдаж байна. Бас жоохон ихтсэн байж магадгүй. Наа чи арай лалрын шээ. Арай. Юу гэсэн үг юм бэ? Хүний хоол зүгээр муулж явах. Аль би тэрнээс тэгвэл амсан. Тэрний тэгвэл баяжтай тань гэж байх. Амсан даа. Та харин хоол зүгээр ичдэггүй. Одоо миний боовыг та ийшээ хийсэн юм уу? Яагаад дотор нь байна? Үгүй энэ дээр хоёулаа байсан. Хүн бугаас тайж очив. Чаа юуны орд энэ нэрээ? Чи юуны орд? Охин. А тийм үү? Чи. Арслан. Гараа. Чи юу? Сажингаа намайг шалгах чи. Чи намайг нэг тестлээ Яагаад чи ингэж юм? За яа дараа нь аймар хэцүү толгой халзан толгой 50 толгой өдөөд байгаа халзан толгой дараа дээр халзан толгой хоёр заяа. Энэ миний гоёо. Мэдэхгүй. Мэднэ. Бүксэж чи оёо. За өнөөдөр стримд хамт та бүхэнд маш их баярлалаа. Чаа тэгээд За, хайр стрим 6 цагаас явлаа. Өнөөдөр Баярлалаа. Хамтарч ажилласан IDPA-д бас баярлалаа. Тэгээд бид нарыг унаагаар тусалсан Тэнгист баярлалаа. Ее. Тэгээд өнөөдөр атлет зааланд очиж хэдүүлээ backflip хий гэсэн чи хэдүүлээ аймар цагийн буруу хуваарьтаагаас болоод одоо орж амжсангүй. Хэмээр нэг нод Би даарна гэж бодсон юм аа. Тэгээд та үзсэн та бүхэндээ бас маш их баярлалаа. Subscription явуулсан хүмүүстээ баярлалаа. Чаа. Тэгээд бүгдээрээ маргааш биш, маргааш биш. Аа нэр Читагийн стрим бас Читагийн стрим бас гарч Читагийн Ким Миногийн сэргэлтийн стримээр уулзцаая. Тэгээд Press W chat W spam chat. W W W W.